Жаа, сайн байцгаана. Шитэрхэн би нут яваад ирвэл үү? Шилтэй хойно хар туруун цастаа бараанам чигний зээчгүй. Шораал барагч. Зарим нь явр шороомалтаа гүйлжич. Зарим нь гур шороомалтаа гүйлжич. Үлдсэн гэдэг хүүхдийн хар туун хүмэлэчээд байж. Талтаахан тэргүүтэй хэдэн сүлэнэ юмнууд хонтоорын үдэн тошаал цохоол өглөө мөлтлөл байж гинэ. Эмэл тэгжээд болсон шүү. Хартаас хартуул ирсэн байваа. Өмнөөс түгтэр жиргал ирж. Чам том хөөнө гэж. Одоохон чам шийдэн зү байна уу гэж. Хичээ хүн эдүүрээд өгч залуу гэсэн. Наа чинүүлгээд алхачих. Одоохон хариу ташаад авдггүй юм уу? Тэгээд мали ачилтаад. Наа мулан галз юм болж очих. Тэгсэн хэрнээ өмнөөс мал эмч тавааны мэрэд түн түвтэй аргасан дээр гэдэг халиалгаж гээд хамартан майлан чигчгээ явуулсан гэлээ. Гэхдээ таа нар яваад их хатаад байна те. Маанус таанусын хэлийг ойлгоод байхад таанус яваад маанусын хэлийг ойлгодгоо юм би. Зүйлэг тийм ээ үү? Ярин хайлагчийн сунгуул болоод нимдорч хөвн оч. Өмнөөс цахагийн хөвг дахаад мөлтагүн далаваас ирсэн юм байв. Нимдорч хоёул нь харцгийн тохойд харгалдаад бич хний тэр татар гэсэн юм байва. Эхлээд ихний туулзлаа гэж хэлээ. Тэгээд ямар маан булаад чим наар цаар түлхэлдэд бараг цохилт нь алч. Тэгсэн харин жигсэн цомхон хатруулж ирээд хоёул ингэ тэрэгдэд явууллаа гэж хэлээ. Хүлмө харын хөвөн эцсэн кохийн охиныг мордуулдгийгээд гэлчир зэвгийг жирийнстэн хөслөөд явж. Тэгсэн отаахан матгар замдар хажгар зараад тэргээр хамхлаа иччээ. Яс уултгийгээд хаагур нэмж өг хайсан чинь хаагур шаархцуулаад өмөр нүүжч. Аргаан бараа цонхон морин тэргийг авч. Тэр хаагур нь дальчин шарын хөвөн мартаа дээгүр нь цаклуулаад охины дахуудаг оолчч. Ягж хоосон архүйгээд шанга намдаа аргас төвж өвсөн саахан нүгмэрийн охины толгойд хурамшуу ажгаад хулгаараа тарьчч. Охин бухнаа гэж намахаад юм. Аа, буцулж байдгүй ш. Эсгэлээ термийн ширээс суураад, салгаглаар бахнаас суураад, чишгээр энэ. Тэрнээс улсын юм ямар юм. Ахар ширийн самган босон гоёл дэглэрээд, барагжуун жижуд малч. Тэгсэн ч ойлоон елдийн шарх өвн өхө ойлгож агаад амбаардаад огсон чинь, оохүргүнэг баккараар гэнг оорлоо гэж хэл. Отаах муу ихтэн аасаад сэргийлэх хоор аваад утсан гэлээ. Аа байгаарлаг уухыг бодоход бүр цаар утсан юм ямар юм. Жимб хөгш нь ховлог тасалсан толгоон чих гараад хөл нь хажиг уугаад байна. Бөмбөж өвхөн бичгийн шилтэн олдоод бүсгээгэн аялаа харгуулаад байх гэдтийн усууд хөөнтдэг. Баастлаа миний хиймрийн сан тавиад охиж гисэн чинь ачнахч байхын яврын эсвэтсэн болоод байна. Бөмбөж иргэлнэ гэмгүй өвнө гэлээ. Наан түмнэхэн туулаад нэт байна гэсэн мэш. Ээ тэгвэнэл сургуйд байхын яам нохон байсан юм шүү. Асхан ногоон оруын дотуу самхан гогш өрдөөч гинэ гэж гөргөө. Гэсэн хоргоснаа шолонд гуйр хайж өгөө. Харангалж явсан болоо цоклээ. Олоо агснаа гэж. Угын үсттэй цай байсан хийт нус дөнгөлчээд унтаад огсон чинь сойг исэн мөшг. Гараад өмөр зүүхур цагиж утлын өмнөсний харийн мөхөл өдр. Тэгсэн ухаан санч. Хариуэр гал цахилсан чинь байдгүй шун гоцох шүү тантаад. Айсан гүрнэ гэж. Хайгараа цахилсан чи өрөөсөн гоцсон сугараад. Харганаа өнгөд госноохан шал тайглаад би готроотад хураалгаалтаа арсан дээр онгошаадгүй юм уу? Эм хүртэл шигтээд оч. Хоёр хөл наамгасан гэдээ олжсэн. Тэгсэн нам бадараад эсгэл их далайн ирг дээр хойно арс дэвсчихсэн гэсэнээсэн хэвтэх хэвтэ болоод эсгэл хоор халиасан нүхэн дотор хар батханд бариулж ахэвтэ болоод толгой дээж оч. Ухаанаараа босоод ирсэн чинь өрөөсөн шөнгөрсөх усөө маад бүтэн шалтар.
Өтәлес чинь өртсэж байна. Лав масха тэр минь толгойд байна. Бүс хонгийн бахууд госоо наатан бол иш. Шунгурцгын хааны хэвтэрт хансан окна өрт. Лав шиг сам унагд байд шүү. Базар байна бичгээ хэлэж.